Сайн байцгаана уу эргэн мөндөд үзэгчдээ. Сайн байцгаана уу та бүхэндээ цэнгэрлэгцээрээ уулзж байгаадаа маш их баяртай байна. Тун удахгүй хайрын түүх нэртэй бичвэрийн уралдаан болох жагаа талаар би тхэн одоо битэрийн хувьд хэрэгэл мэдээллийг хэрэгслээр мөн фэйсбүүкээр одоо энэ сайхан мэдээллийг авлаа. Тэгээд одоо битэрийн хувьд л одоо хайрын түүх ингээд эргээ бодсон чинь одоо 5 жил ханилсан байна. Тэгээд энэ хугацаанд бас сайхан хамтдаа уран бүтээлээ хөөргөн охинтой боллоо. Тэгээ сайхан тоглолтууд хийлээ. Тэгээд их сайхан хайрын дүг одоо ингээд бодоход баггүй хэмжээний хайрын дүг бүтээсэн байдгийг. Тэгээд битэрийн хувьд одоо энэ уралдаанд бас бидний хувьд ч гэсэн оролцож болох юм байна гэдэг бас өнцгөөс ярилцчихсэн. Залуучууд маань, хасууд маань энэ сайхан одоо бичвэрийн уралдаанд итгэвчтэй оролцож өөрсдийнхөө хайрын түүхийг маш сайхан бичлээрээ. Тэ. За тэгээ Монголын бүх сайхан эрхэм сайхан залуусыгаа сайхан хайрын түүхээ бүтээж үлдээгээрэй гэж хүсэж байна. Тэрэн зүгээс. Баярлалаа. Тэгээ бидний хувьд залуу одоо уран бүтээлчдийн хувьд та бүхэнд харин хайрын сайхан уран бүтээлүүдээ өргөн барьж хайрын түүхийг тань өргөжлүүлж одоо бүтээлцэж байх болно гэдгээ амлая.